Гамрас компани нь Австрийн Блам брэндийн тоноглолттой галт тооны тавилгауд, Францын Согол брэндийн ханын шүүгээг тэдний түүхэд, ноу-хау, дизайн шийдэл, технологиг ашиглан таны гэрийн орон зай, интернет нийцүүлэн хүссэн загвараар танилцуулж өгдөг. Тэгвэл тус компани хамт олон Австрийн Эгер компани тавилгын хавтанг оруулж ирэн шин төрөл загварын галт тооны тавилгыг Art Kitchen нэрийн дор богино хугацаанд үйлдвэрлэн боломжийн үнээр хэрэглэгчдэд хүргэж байна. Та 970 мянган төгрөгийн үнэ бүхий Art Kitchen тавилгыг 5% хямдралтай худалдан боломжтой. Түүнээс гадна танд тос хуур хатагч сетийг бэлгэнд өгөх юм. Хямдралтай худалдаанд Согол брэндийн ишкаб, номын сан, ор зэрэг бүхий л тавилга хамаарагдж байгаа гэдгийг дуулгая. Эдгээр тавилгауд өнгө загварын өргөн сонголттой. Та Гамбросын тавилгыг Мишель худалдааны төвийн D7 павильон, Максимал худалдааны төвийн 4 давхраас тус тус худалдан авах боломжтой. Нэвтрүүлэг маань хэлж байна. Тэгэхээр яг одоо шинээр байр худалдан авсан за сарны баяр болж байгаатай холбогдуулаад та бүхэн бас орон гэрээ тогтоохыг хүсэж байгаа л за манай өнөөдөр дэлгүүрсэх нэвтрүүлэгт анхаарал хандуулаар яг одоо бид Максимал дэлгүүрийн за 4-р давхарт байралтай за Гамброс компани за шоурум дээр за хурж ирээд байна. За энд мэдээж хэрэг таныг гэр авах хамгийн сайхан танцаг за Европ стандартын чанартай эрүүл мэндийн хэрэгтэй гэсэн бүхэл төрлийг болцлыг хангасан за ийм тавилгуудыг нь худалдаалж байгаа. За мөн дээрэс нь таны хүссэн захиалгаар загвараар тань хийж өгнө. Энд харагдж байгаа шүүгээний хувьд гэх юм бол за модон байжа. За байдгийл нэг модон шүүг гэж та бити бодорой. За энэ бол за Eager брэндийн за маш сайн чанарын. За тэгээ мэдээж хэрэг дээр нь юм тавихад за тэгээд хутгны ир ором гардаггүй. Дээрэс нь хүний эрүүлэнд маш сайн нөлөөтэйгээр хийгдсэн. Ямар нэгэн сөрөг нөлөө агуулаагүй ийм модон материалаар хийгдсэн байж байгаа. Одоо бид нэр бусад тавилгуудыг ингээд хийхэд дээдлэх материал завгүй галтгын тавилга ямар материалаар хийсэн нарийн сайн мэддэггүй тэгвэл харагдж байгаа энэ тавилгын хувьд хэм бэл за Италийн Eager брэндийн за ийм онцгой материал байж байгаа. За тэгээд энэ материал мэдээж бид нэр хоол хүнснийхаа зүйлийг шууд энэ хүү галтгынхаа тавилгад авсан дээр шууд тавьдаг шүү. Тэгээд шууд авч ийддэг. Ямар зүйл дээр ямар юм бид нэр бас авч ийдэж байгаа нарийн сайн мэддэг тэгвэл за Гамброс компани худалдаалж байгаа. За тэгээд захиалгаар хийж энэ хүү галтгын тавилгын материалууд маш онцгой зүйлүүд байгаа юм. За тэгээд энэ хүү галтгын тавилгын бас нэгэн онцгой давуу тал хэмэвэл таны хүссэн хэмжээ загвараар хийж өгөхөөс гадна за Bloom брэндийн за ийм тоноглолтууд дараас таны галтгын за шургуулаг болон шүүгээг за тэгээд тоноглож өгөх юм аа. Мэдээж хэрэг за та бүхэн мэдж байгаа хаагдхад ямар нэгэн дуу чимээ гарс хүчтэй хаагдахгүй. За зарим тохиолдолд бид нэр галтхууныхаа тавилга хийчихэд энэ хүртэл хаал монгонгод өшөөд онгоогод үлдсэн бид нар гараа ингээ доогоор шургуулж авах болдог. Тэгвэл энэ маань 100% нээлттэй болчихсноор их давуу талтай. А тэгээд дээрэс нь нугасны хувь тоноглолын хувь гэх юм бол маш чанартай сүлийн Европ стандарт Европ чанарын тоноглолоор тоноглож гисэн байна. Галтхууны шүүний хувьд гэх юм бол за шургуулаг дан энэ хүү шүүгээр шууд ингэж онгохоос гадна за мөн нухсараа голоороо бас загвартай маа зай бас баг хэмнэж онгоолоход хялбар болгосон үүд нь Bloom брэндийн нухсаар бас энэ хүү галтхууныхаа тавилгыг тоноглож өгсөн байгаа. Та бүхэн яг ийм загвараар яг ийм стандарттай галтхууныхаа тавилгыг хийлгэхийг хүсэж байгаа бол та бүхэн Гамброс компанийг зорж хурж ирээд өөрхийн хүссэн материал загвараараа өнгөөрөө сонгож хийх боломжтой юм. Энд харагдаж байгаа эдгээр галтхууны тавилгауд маань хамгийн гол нь онцгойлон та бүхэндээ дуулгахад 50% хүртэл хямдарч гсэн байгаа. За энд харагдаж байгаа тавилгауд гэх юм бол стандарт загварын тавилгауд байж байгаа. Магдгүй та арай өөр классик тансаг зэрэглэлийг хайж байгаа бол Мишель Экспо төвд D 7-р павильон за тансаг зэрэглэлийн за энэ галтхууны тавилгуудын маань загвар нь бас худалдаалагдаж байгаа. Та бүхэн бас зэрж очиж үзээрэй. Сайта бүхэндээ Австрийн Eager брэндийн за материалаар хийгдсэн галтхууны за Art Kitchen тавилгуудыг танилцуулсан бол одоо харин та бүхэндээ за Согол брэндийн за энэ хүндлэх өрөөний болон ажлын өрөөний за ханы шкафнуудыг
За мөн ажлын өрөөний тавилгауд их хийдэг. За энэ хөө согөл брендийн тавилгаа танилцуулах гэж байна. За энэ тавилгаа үүдх юм бол мэдээж эрэг өнгө зоорын хувьд маш онцгой шийдэлтэй. Энийг бол унтлагын өрөөндө тэр цумаа эмэгтэйчүүд мөн өөрийнхөө хувцсны өрөөнд тохируулах хийх боломжтой. Бид нараас хувцсныхаа өрөөг тохируулахдаа за энд нь юм босоо загвартай, энд нь юм өмдөө өлгий, энд нь за гадуур хувцас өлгий гэж өөртөө зохиогоод бид нэр тавилгаа өрөөндө тааруулж идэг бол энд бол яг стандартаар нь танд хаана юу яаж байвал зохистой харагдах уу? Аль зайг хэмнэж болох уу? За мөн эмгтэчүүд бүсгүүдийн маань за гол гангараа болсон гоёл чимэглэлээ уртл харахад ингийн болоод аятайхан тацаг олж авахуд хэлбраар бас загварыг шидэж өгөөд за энд согөл брендэд хүм модон тавилгуудыг бас хийлгэх боломжтой. Мэдээж яг энэ хүү тавилгуунууд маань ч гэсэн 5% хямрал маань хамаарч байгаа. Мөн унтлагын өрөөний ком тавилга болоод за орон буудын шкафа ч гэсэн 5% хүү согөл брендэ за модон эдлэлээр хийлгэх боломжтой. Энд харагдаж байгаа тавилгын үүд гэх юм бол 5% ажлынхаа өрөөг бас иймэрхүү байдлаар төвчлөх боломжтой. За хаана яг таны хэрэгтэй зураг хөрөг болоод за хэрэгтэй ном сэтгүүл тань ажлын тань бичих хэрэг байж болох уу? Мөн ширээ саналаа та ямар хэлбэртэйгээр ямар өнгө загвартайгаар за хамгийн аятайхан тансгаар хийлгэж болох уу? Бүгдийн тав бүхэн хөө гамбрас компани оруулж ирж байгаа энэ согөл брендийн модон тавилгуудаар гэрээ төвчлөх боломжтой юм аа. Австрийн согөл брендийн за тавилгаар та материалаар за энэ хөө брендийн тавилгаар та бүхэн гэрээ чимхийг өсөж байгаа энд харагдаж байгаа за загвараар та бүхэн бас зочны хөөрэг төвчлөх боломжтой. Та өргөн дэлгэцийнхаа зургийг энд үзээд за энэ буудна тухлаад хамгийн гол нь харагдаж байгаа ханы стенкүүдийг та бүхэн согөл брендийн модон материалаар хийлгэж за дуртай загвараараа дуртай өнгөөрөө сонгож хийлгэх боломжтой. Хамгийн гол нь энд харагдаж байгаа эдгээр бүх хийгдсэн материалууд нь хүний эрүүл мэндэд ямар нэгэн сөрөг нөлөөгүй чанар загварын хувьд хамгийн сүүлийн Европ стандартын юм чанартай за материалуудаар таны тавилгыг бид таны захиалгаар таны хүссэн хэмжээ загвараар хийж өгөх боломжтой. Томоохон амжилтын их үндэсэл за мэдээж яг айт хот амрахт хэрэгт харагдаж байгаа онцлогоороны тавчлалыг та бүхэн харж байгаа. Тэгэхээр Австрийн Согөл брендийн энэ хүү материалаар хийгдсэн тавилгаар та бүхэн онцлогийн хөрөнгө төгчөөснөр айт хот сайхан амарч амжилтынхаа хүнцийг бүрдүүлэх боломжтой юм. Хамгийн гол нь модон эдлэл гэдэг маань хүний эрүүл мэндэд маш эерэг нөлөөтэй ямар нэгэн за сөрөг нөлөө үзүүлдэггүй. Тэр цөмө бүр амьсгалахад хүрэл хүчил төрөгчийг давхар ялгаруулж өгдөг гэдгээр их онцлогтой байдаг. Тэгвэл мэдээж яг онцлогийн өрөөнийхөө хажуу тал та бүхэн хувцсныхаа өрөөг бас төгчүүлж хийхээр шийдсэн байгаа л энэ тарагдж байгаа энэ хүү загвараар та бүхэн бас төгчлөх боломжтой. Хаана таны яг юу хэрэгтэй байна? Олоход маш амар энэ тэнд ямар нэгэн замраагүй байдал үүсэхгүйгээр энэ тарагдж байгаа загвараар та бүхэн бас утасныхаа өрөөг төгчлөх боломжтой. Мэдээж яг таны хүснэр за энэ хэсгийн блог танд хэрэггүй маач гэдэг юм уу? Энэ хэсгийн зай нь манай грин нөхцөл тохирохгүй байна хэмэл таны хүссэн загвараар бид энд загварыг гаргаж өгөөд за мэдээж хамгийн гол нь стандартын дагуу бид таны загварыг гаргаж өгч хувцсны чинь өөрөө болоо галтгооны тань өөрөө унтлагын тань өөрөө ажлын тань офисын өөрөө чинь тохицуулах боломжтой юм а. Дахин хэлэхэд за Art Kitchen брендийн за энэ хүү галтгооны тавилгыг метр нь 970 мянган төгрөгийн үнээр үнэлэгдэж байгаа. За тэгээд дээрэс нь 5% хямралтай. Метр бүрээс нь 5% хямралыг боломжийг авах боломжтой. Мэдээж яг сая та бүхэнд танилцуулсан эдгээр унтлагын өрөөний болоод ажлын өрөөний за комод, шкаф энэ ажлын хувцсны өрөөний комод гэсэн та бүхэн 5% хямралтай боломжтой юм а. Just to stay in the game.